Холбоолж нуурын улаан давс. Говьалтай нурууны хойд, хангай нурууны урдуур үргэлжлэх тектоникийн гүнзгий хотгор. Энэ уртаа сунайн харагдах хотгор нь нурууд өргөгдөх үйл явцтай зэрэгцсэн үүсжээ. Үүний улмаас их богдуулын цас мөсөөр тижээгдэх том жижиг олон нуурууд үүсжээ. Нуур хоорондыг зааглан тусгаарлах хэсгийг хоолой гэнэ. Нуураарч хоолойгоорч баян нутаг. За манай сумдад холбоолж нуур гэж байгалийн өөрөө йоттой тийм давстай хүнсний давстай нуур байгаа юм. Тэгтээ тэр километр хэртэй зайтай хоорондоо зайтай тийм хоёр нуур гомд нэг нь бол давсгүй. Давсгүй ч яг зүгээр уугаад байдаг. Аманд бол бас нэг уугаад байдаг. А нэг урдлынх нь нуур болохоор давстай. Тэнд нь одоо сайхан хүнсний сайхан ягаан давс гарна. Давсуудыг сайхан шүтлээд зарим жилүүд их сайхан гарна. Тэр одоо дөрвөлжин хэлбэртэй талстууд болж уургадаг. Тэр нь одоо нөгөө давсны хансан уус бол концентрац одоо ууршаад, ус нь ууршаад ерөнхийдөө одоо давс нь ингээд шүтэлж биелж үлддэг юм билээ. Тэгээд одоо манайхан тэрний чинь тэр нэг хоолонсондоо баян хэрэглэн нэгэн дөрний говийн сумууд энэ хаасайгүй давн доо. Сүүлийн 2-3 жил бас хурбараа идвэхтэй өтөө ургаагүй. Ус шингэрчгээр давс ингэж шүтэлж биелдэг юм. Тэгээ холбоолж гэдэг нэрийн учир нь тэр хоёр нуурыг доогоор холбоотой тэр их нуурт нь хойдлынх нь их нуурт унсан холбоотой бяруу усан досон бяруу урд тэр давстай нуураараа гарч ирсэн юм гэлээ ингээд доогоор холбоотой учраас холбоо нуур гэж бас үлдээ холбоож гэдэг. Одоо бол бид тэр холбоолж улаан давсал гэж ярьдаг Монгол даяард бараг мэддэг юм л сайхан баялагтай. Цаг, сухай төгөл, нууранд амрах усны шувууд. Энд тэнд бэлчих тэмээн сүрэг. Энэ бол их богдын үндсэн өнгө төрх. Амар амгалангийн туйлч гэмээр. Гэтэл энэ аниргүй байдлыг эвдэн өвөрмөц нэгэн чимээ эрэхгүй бидний анхаарлыг татлаа. Сарны гадаргыг санагдуулам талд хэн юу байдаг вүлээ? Нэг 1.2 км урттай 1.9 км өргөнтэй энэ нуурын усны түвшин тэнгэрийн хур борооноос шалтгаална. Харин энэ нуурын хөвөөнд энэ насаа өнгөрүүлж байгаа хүнийг Эрдэнэбат гэнэ. Баянхонгор аймгийн Богд сумын Луугар багийн малчин болоод холбоолж нуурын байгаль хамгаалагч. За энэ Богд сумын холбоолж давс нуур гэж газар. Энэ улаан давс унтан тэргэлдэг. Энэ олон жил энэ говийн эдэн сум 2 аймаг бараг хэрэгжилж ирсэн давс байгаа. Тэгээ энэ хойдолтой одоо 3 нууртай юм байна. Энэ 2 нуурын хоорондоо холбоотой гэж өвгдээцүүд тэгж ярьдаг байсан. Манай аав ээж тэрний сайшгуусаад гэж хэлсэн баг. Тэгээд холбоотой 2 мадлаг юу гэлээ доогоороо холбоод гарч ирж байсан гэсэн тийм түүх ирэл вэдивл улсуудын амираа өгчүүлээрээ доогоороо холбоотой гэсэн. Тэгээ энэ 2 нуур усан адилхан ширэхээр багасхаараа доошоо багассан адилхан ихсгээр дээшээ ихсдэг бас холбоотой нийлд мэдэгдээл байгаа юм. Нуурын мандлыг алсаас харахад яг л сарны гадарга мэт өрх тогоотой. Энэ цагаан өрх тогоог малтуураар жаахан малтахад нөгөө алдартай улаан ягаан давс гарч ирнэ. Энэ улаан давс бол ерөөсө хүний бие сайн цаанаас нөгөө юу лээ?
яатжуулсан давс гэдэг шиг өөрөөсөө байгалиасаа төв яатжуулсан давс гэдэг. Энэ ард түмэн бүгд хэрэгэлдэг юусан олон жил одоо үе дэмжин улсууд хэрэгжилж ирсэн. Унтны давсанд хэрэгжилж ирсэн юм байна. Эртнээсээ л олборлж ирсэн. Ашиглаж одоо энэ ард түмэн бүгд Лондондоо хэрэгжилж ирсэн. Тийм байгалийн бүтээгдэхүүн. Манай өвч чинь насаараа энэ нуур хаягаар нутгалж ирсэн улсууд. Тэгээ би чи батг тарам хариулж өстой энэ нуурын шавартай хөдөсөн гүйжээс өгдөг гоё. Тэгээ тэр үед бол нүсэр их гоё таваантай гэрээ барины дайтай улайгаа ягаал харагддаг байхгүй юу. Тэгээ жил одоо арай л өөр болоод энэ жилийн үед ч гэсэн ерэн тэр үед бол их гоё гардаг байсан зүгээр. Тусгай л олборлдог байсан 2-3 баригаатлаад улсууд гаргадаг байсан. Тэгээ гаргасан давсаа хангай сумууд хангай аймагуд руу борлуулалт хийдэг байсан баг та тухайд. Тий. Шал өөр чи бол бас нэг чанартай гэдэг юм уу тэр чигээр нэг сони амтагдаал хоол унтан дээр махцах удаа жирэл янз бүр болоод байдаг. Энэ чи бол тий байхгүй зүгээр баримжаагаар тааруулаад хийч гэдэг л цаан чижил хоолн унтан зэрэглэхэд бол янз гоё. Одоо тэгэл одоо дугуйраад нэг гэрэмрээс игвэ штэ. Эдгээр чинь тогоо байхгүй юу. Энийг л ивдэхгүй сайхан хамгаалах хэрэгтэй байгаа юм. Хүндэхгүй байх ч бол илүү урган л та. Нөгөө яаж үлгөө доод нөгөө яг үнтэн доотлын шал одоо энэ давсандаар очиад үзэхээр жиг тогооны нэг юу байгаа штэ. Тэн дээр яаж ургаж байгаа бол 3 үе байгаа. За ер нь бол энэ нуурын ургац байгаль ямар байна, боргоос нь ямар байна. Нар маран сайхан өгөөдөө бол бас байгаль дэлхий гарах үедээ бол гар нь хангалттай гарна. Энэ чи жил үнжин 2 жил үнжин өгөн тэгээд энэ жил сүүлийн 2 жил гараагүй энэ жил нэг хагас угаас нэг 20% та гарсан болов гэж бодож байгаа юм. Лах гэдэг бол одоо хажууд энэ шавар байхгүй юу? Энэ чи бол тогоо. Та одоо яг энд байж штэ. Энд дээгүүр чигээл машинтай хинкүчээ хийчих байхгүй юу? Тэгэхээр нэг дараагийн давс ургахаар нөгөөх маань очиад нэг энэ шавартайгаа холцохоор унтан дэргэлгээд бас л боломгүй шороол гэсэн үг ба штэ. Тэ хар шороо. Энүүтэй холцохоор нөгөө улсуу тэргэлэхэд унтан тэргэлгэж бас яхан заваанд байх байхгүй юу? Гэхдээ ерэн сайхан ингээл ягаар л харагдаж штэ. Гэхдээ дээдлийг юу мөч ингээд өөр энд хөөдө гараад ирэхдээ давс гарч юу гараагүй нэг гэдэг чинь бол цаанаасаа сайхан улайгаалягаагаал харагддаг байхгүй юу. Одоо ингээл хужирн дийлэл тогоонууд нь жоох яатсан одоо ургацсан гүйццээ одоо тэгээд одоо ирэх жилэл гарна да одоо. Одоо энэ устай байгаа нэг улаан ус гэдэг гоч энэ. Энэ их бүр энэ өмнөөсөө салхилдаа бол яс хойдолтой тулаад буцахаар энэ давс чи бас ургалт нийлүү ургадаг. Бороо их орохоор энэ чи бас юу яадаг байхгүй нөгөө ургасан давс уусдаг. Гол нь дээрээсээ бороо орхон болондш энэ улаан ус чи их байх тусмаа энэ давс чи ингээд зайлаад гарахаар энэ уг нь урах хэрэгтэй байхгүй юу? Тий. Энэ яг энэ нуур маань одоо тойроод 3-4 төрлийн 3-4 булгтай. Ингээд өөрийгөө арвжуулж байдаг одоо морин толгой булаг гээл холбоо булаг гээл эдэлт нь 2-3 булгтай. Эдний яга нуурыгаа яга сайхан арвжуулдаг байхгүй юу?
Ингээл улаан давс өнөний ингээ гарч байгаа юм гай. Өнгөцхөн ивэр оролдохгүй л жоо болохгүй доошоогоо одоо доотлоод ягагаад байгаа зинх нэг ургаж байгаа юу байхгүй юу? Бүр час улаан байгаа үз? Ягаан байгаа нь одоо ургаа болцсон байна гэсэн үг үү? Улаан ягаан бүр тод ягаан ургаж байгаа гэсэн үг. Улаан өгтөө байгаа үчний юм даа. Час улаан яг зинх нь ялахаараа дөнгөж соёолоод ургаж байгаа гэсэн үг байхгүй юу? Ваа шинжилгээ мэдээд өчнөө л явсан гэсэн хамгийн сайн давсаа л гэдэг байгаа. Ай чи манай самд баян хэмжээнд бас том алтан ордог байхгүй чи. За нэг таванаас нэг доотлон 200 хил гарна шүү. За яг ургаад гүйцээд ингүүл. Шууд хэрэглэн шүү. Ямар ч юу байхгүй. Тэгэл одоо энэ доотлын зинх нэг ургадаг одоо таваны доотлч одоо энэ байхгүй. Энийг л хөндөхгүй, цөмлөхгүй дэмжихэд оролдоно гэсэн үг байхгүй. Тэгжөө дараагийн ямаа сайхан шаваргүй юугүй цэвэрх авнаа гэсэн үг. Цом бол тэгэл усны гуталтай тойрол тэгэл авна шүү дээ. Шавар шавхаа ихтэй. А зүүн бол яг нойтон давс бүр шал нойтон байвал хатаа шар усын сайхан гойжуулж байгаа л савлахгүй бол тэгэл зөө тэрсгэд хүртлөөс хэцүү шүү дээ. Ховид зэмодл онтон дөөнийхэн гол доол авдсан шүү юм. За холбооч улаан давс. Бус таймгуудыг нэг цагаан давс мосыг тахнаач. Улаан давс гэдгээр бас цуутай баян хэмжээнд говьлтай малтай улаан давс цагаан давс л үү. Тийм гардаг гэсэн. Баягал дэлхийд гарч ирэвэл тэгэл баян маа баягал мэдээж бодож шүү. Одоо өөр яах вэ? Тэгэл янгаа улсууч тэгэл ард ирэх чи одоо тэгэл хожир хэрэгтэй гээл хоосон порттой ирнэ. Ардаар нь янз бүрийн 50-ын тагоон дээгүүрч машинтай тавихгүй. Тэгэл дараа жил нэг давсаа гаргахаар чи лахын утаа орооцолдно. Тийм талаас л жоохон анхаарал байгаад байж байна. Доос л байгалаа хамгаална шүү дээ. Одоо тэгэл энэ хожир ус энэ давсны тагоомгоо живдүүлэхгүй тулд би хамгаалж байна. Тэг мэдхгүй ус ургаж гүйцээгүй шүдлээгүй дээр нэвчээд энэ чи гусаа иччих байхгүй юусоо. Дөнгөж ургаж ангууд яг энэ гүүс энэ бол яг гүүс ургасан давс. Арай дөнгөж ургаж байхаар наваач дутуу гаргаад тэгэхээр энэ ч одоо ямар ч ашиггүй болчиход байгаа байхгүй юу. Айгу сайхан гүүс дургуулад ингээд хамвал гаргаж байгаа хүндэж ямар авч байгаа усудаа хэрэглээндээ зөв хэрэглэх гоё байхгүй юу. Тэр дутуу авчихаар чи нэг тоогоог нэвдээл өнгөнд дөнгөж нэг элсэн сагаар шиг биелэх гэж явахтнаа очиад хамаа тавил чинь тэгээд тоогоогоо тоглоод байгаа байхгүй юу. Ургаж байгаа юугаалаа очиад тастаад байна гэсэн үг чинь нэлхнахаа дөнгөж урангуутал дээрээс тасчаад яг тэр үт ялгаагүй юм байна л та. Тэгэл нэг сайн хамгаалт юу хоёр л хэрэгтэй юм байна гэсэн. Одоо болж игэл энэ тоо нуурын талын нэг жилдээ гаргаад дараа жил нь нөгөөдгийг гаргаад сөөлжөөд бол энэ давс биелт нь хамаагүй том л байгаа даа байхгүй юу. Тэгэл модцоо тараал наалсаа юуг нь эсний нүүдэл мүдээ жоохон багасгаад ирвэл энэ ч бас л хуучин шигэл байх л үү. Хажууд нь багнаснаас өссөн болохоор тэрний дайны үеэс байхгүй болчиход байгаа юм. Тоогог болчиход байгаа байхгүй юу. Яг одоо ингээд битүүл ингээд тэр хожроос нааш ингээд битүүл яг ийм сайхан тоогоо байдаг байсан бол одоо зарим тоогоонод юусаа давс харахааргүй байж тоглоо хийцэн. Зарим газар идэтлэр наваач илс байгалийн нэг шуурга муурга их бол говь газар болохоор илсийг харваад бас тоогоо жоохон дарагдцсан. Тиймэрхүү ажиллаад байгаа байхгүй юу.
энийг хамгаалвал яг үнэтэй томатод тариал ингээл услага хийвэл бас гоё л болох л да. Ургалтан ч гэсэн бас энэ байгаль юм чи бас. Олборлолтойг бол яг 7 сарын сүүлээс 8 сар 9 сар 2 10 сар гэтэл алга цогцол хийгээл тэгэл гарцаасаа болно л да давс бол. А хожир бол ерөөсөө 11 сард бага газар жоохон гарна. А нэг гарахтаа яг өглөө гараад ороо хайлчаал өглөө ирэхгүй болдгоо. Бас тиймэрхүү байгалыг бүтээгдэхүүн байна. Их зөөлөн унтан тэргэлэн цайн самарч байна. Өсөлгөөгөө угаануулсах чи бас тийм хэрэгэлдэвэл хоочныг өгсчүүл. Тавас ижилээ. Хэрэглэнээс л. Эмчилгээний шар ус гэдэг тусгай энэс жоохон заагтай. Одоо энэ баруун урд руу байгаа. Тэр яг нэг улирал нь бол 7 сараас 8 сарын 25-ны хооронд энэ шаврын тавина. Улаан усын хоолойны анги хоёрын тэгэл даралт үе мөч бүх юм хэрэгэлдэг. Тэгээ улсууд их энэ тентхээ улсууд ирж сайхан идгээд ирлээ 2 дахь жилдээ 3 дахь жилдээ орж явна гэдэг бас ярьж хөрч байдаг юм байгаа л. Тэгээ хүн ордог газар тустай одоо тэр доохнор шиг тэр багийн төв наатлаа харалдаа тусгай заагтай газар байдаг. Шавар усанд ордог цаг хугацаатай 7 сараас 8 сарын 25 хүртэл ингээ эмчилгээний дөрвтэй гэсэн. Уултай нуургад технологи шинаад эндэртэй буулт гэж төрөө үе асал унтан давны буулт гээл ерэн даралт маралт буулгад толгой төрөөгөө угаадаг тийм буулт байдیں۔ Одоо Хужир гэсэн үг байна. Хужираас өөр юм амны буулт гэж. Тэр нь бол одоо бас л одоо л ургаж байгаа. 11 сард л голдуу ургадээ байгаа. Энэ цайран харагдах бөөн зүйл бол нуурын буулт. Энгийнээр бол хүнсний соод хужир юм. За энэ их нуурын эндэртийн буулт гэдэг газар. Одоо энэ шуун булан гэдэг газар байгаа. Бас намар болохоор олон шувуу чуулнаа энэ ч. Тэгээ эндэртийн буулт нь одоо
Энэ шалнаар тэр хүртэл ингээ гардыг. Энийг тэгээ ундандаа хэрэглэн одоо борцогдоо ээж нэг хөөлөгчийн оронд хэрэглэдэг байхгүй юу? Тийм одоо хүнсэн хэрэглэдэг бас цайнд ходоод нь цай ингээ цайнд хэрэглэнэ. Цайнд ээж юу? Одоо яг нэг ходоод модоод хорслоо ирлээ гэл тэгэхээр яг цайндаа буултнасаар жоох хийгээл уучна. Тэр нь содор хуул юм да одоо. Их зөөлөө. Энэ одоо 10 сар тулээс энэ хэвээ бүх шууд чуулнаа энэ ч ерөөсөө л эрэл олон төрлийн шувуу ирдэ штэ. Одоо сүүлийнх нь байж байна одоо. Дээр л цоогортоод байж. За тэгээ байж цаатлаас наваад. Одоо л урах жил байна л да болчих. Жинхэнэ унтны болтол одоо тэгэл энэ хөөгөө лигээс авсаагаад ингээл гараад ирдэг байхгүй юу. Тэгээд энэ чи ингээд нохол амтлахаар энэ чи одоо чаар дөөлн сайхан. Сивсигээ гатаад ихээр нас шаргалтаад ингээл тэг яг ээзгүй шиг болдог байхгүй юу. Тэгэл өөрүүлээд ирэхээр ингээд зөөлөө. Энийг л буулдаг нэ. Та байгалаа бас нэг бүтээгдэхүүн одоо тий. Хүнсэнд хэрэглэнэ гээл. Тогтцоос л яаж байгаа юм л да. Одоо энэ шалдуу газар буулт гарна. Өөр газраас нь хужир гарна. Гэтэл олон төрлийн юм байгаа. Одоо ингээд өглөөр дургаал үдээд очиход нэг хайлцдаг байхгүй юу. Өглөөр давхар ижигээс ивсигээл бөөр ингээд ард зайгаад ингээд хуруу шиг товооцоод ингээд овцсон байт. Тэн дээр нар үзүүлээгүй хамаал авчгаар нэг иймэрхүү хайлглаа л ирнэ одоо. Тэр гатаад ихээр яг гүрс шиг зөөлөө. Тэгээд тэрийг онтон тэргэлнэ. Энэ волтыг яг манай ээж аав эдгээр одоо энэгээр голдуу нутагтай байсан улсууд гоё одоо бид нар ч одоо дандаа нуурын хаягаар манай ах нар ихснэр хөргнүүд нутгалдээ тэгээд энэ волтыг маань авч одоо яг бид нар чи би хүртлөө авч хэрэглэн толгоогоо зөрөөгөө авгаан даралт уралт ихсэхгүй. Тэгэл ойр зур одоо хэрэгтээргүй ваксангоо хоргонд бол ойр зургийн бол тогаамогоо нэ тэр хэрэг алчир янз бүрийг угаахад бол хэр юуг нь гоё дасмсыг гаргадаг авчдаг. Бас нэг талдаа бас чанартай л байгаа юм да. Одоо яг эрүүл мэндийн талдаа бол тархитлагаа угаахад бол даралт маралтыг бол барина. Нөгөө талдаа угаалга цэвэрлэгэнд бол гал тооны хэрэглээ аяг шаазан мацаа угаахад бол бас сүүл юу надад самаагүй одоо чанартай л гэж бодоод байгаа юм да. Тэгээ оргиороо байгалийн бүтээгдэхүүн юм чи. Эсвэл бүх малын л хужир ундаа болж байгаа юм чи одоо энэ хужир даваас одоо энэ юутай бас загтай. Яг энэ надад харагдаад байгаа чинь цаг байхгүй энэ дэртийн цаг гэж. Бас л байгаль гоё бүрцэг газар шүү манай энэ чи. Энэний хойдолд бас нэг нуур байдаг жиж баг нуур гэдэг. 3 нуур байдаг. Тэнд нэг Эрдэнэтэн доктор Логийн Жавц гэж биш үү доктор манай ах байгаа. Тэр үн тэнд төрсөн байгаа. Тэгээ байнга бид нэр тэр ах маань намайг тэгжээсэ. За миний төө энэ төрсөн нутаг усаа сайхан харж хайрлж хамгаалж явж шүү гэд загсъя. Тэгэл энэ 3 нуурыг бас л эслийн үлгүү хэсэг болгочих гэсэн. Бороо осон сайхан ороосоо л гэж бодох юм да одоо. Захиас үйлдэл. Тэ захиас одоо тэгэл Эд байгаль их гэж юмч. Баам баян байгаа шүү. Манай богцсон өмнө бас энэ тэргүүн богод ориг нуур гал бас байгалийн үзэсгэлэн сайхан газар нутгуудтай. Урдуураа тэр хоолой цаг магч бас янз шүү дээ.
одоо энэ дээр одоо энэ залуу загчийн гоё урт урга дэв штэ. Төргөн ургалтай. Ишнүүдийг хамгаалт юм байна. Одоо өмнө говь болгон сум тэнцээ осоо яваад ирсэн. Манай сумдаа сургалт хийсэн. Заглаатлаа баяудаараа сүмэрч. Уранга баран байлаа. Тэр бол болмоор юм байна. Би дэвэрсээ давс нуурга нааталаар бас цаг тарж ойжуул марсагдаад байх юм. Болох юм шиг байна тэр бол. Өссөн төрсөн нутаг эцэг өвгдийн буурья хамгаална гэдэг бол Монгол хүний сэтгэл. Ашиг хонжоо харахаасаа илүүтэйгээр төвний өгөөж шишхийг олон жилийн туршид нутгийн түмэнтэйгээ хүртэх гэдэг сэтгэлгээ Монгол малчдынх. Ингэж амьдрсны хүчинд өнөөгийн бидэнд эх орны баялаг бүхэн ширхэг тоо бүхэнтэйгээ үлдэн хоцорсон нь гарцаагүй.